нийгмийн яг өнөөдөр яг одоо хүрх хэстэй хүмүүс нь авч авах хэстэй хүмүүс нь авч чадахгүй байгаа нөгөө одонтогчүүдийн мөнгө нөгөө хүүхдийн мөнгө таны гэдэг асуудлыг яриад байна шүү дээ. Тэ энэ дээр ер нь яг намын бүлгүүд бол үндсэндээ бол бид бол хүүхдийн мөнгөийг танихгүй ээ болио гэсэн зүйлийг ярьж байгаа боловч бүгд нэг юм ярьчаад их хурлаар өөр юм яриад ордог шүү дээ. Тэ бие даагчдын зөвлөс бол байр суурь илэрхийлсэн та нар сонссон байна. Ер нь бол энэ хүүхдийн мөнгөийг танихгүй байх нь дэлхийн бол өөрөөр хэлбэл хүүхдийн мөнгө одонтогчдын мөнгөийг өнөөдөр энэ ардын нам Монгол ардчсан нам хоёрын зүгээс л сонгуулийн амлалтаар гаргаж ирсэн зүйл шүү дээ. Түүнээс хүмүүс бол өөрөө тэрийг бол нэхэд аваагүй шүү дээ. За энэ дээр байр суурь илэрхийлээ бэ хэлсэн байр суурь хүүхдийн мөнгө одонтой эхчүүдийн мөнгө жирэмсэн эхчүүдийн тэр одоо бас холбоотой тэтгэмжийн мөнгө байгаа. Энэ мөнгөнүүд бол нийгмийн халамж юм шиг боловч цаад утгандаа одонтой эхчүүдийн мөнгө гэдэг бол Монголын хүн амыг өсгөх бодлого юм шүү дээ. Тэр одоо өхөх төрөх адилхан гэд ер нь бол төрөх маш хэцүү аж одоо маш хүнд шүү дээ эмэгтэй хүн гэд энийг эмэгтэй хүний дэдэлдэг Монгол орны хувьд бол хүүхд төрүүлсний баяр. Монгол орноо ингэж хүн амаа өсгсөний баяр шүү дээ. Тэрийг тэмдэглэж нэгдүгээр одонтой ихэд нэг жилд 200 сая төгрөг, хоёрдугаар одонтой ихэд бол жилд одоо 100 сая төгрөг өгч байгаа. Энэ мөнгө бол халамж биш. Хүн амын өсөх бодлого. Хүүхдийн мөнгө гэдэг бол энэ хүүхдийн Монголын нийт хүн амын 70% илүү хувь нь орлого багтаа, зарим нь ядуурлалтаа амьдарч байна, ядуу амьдарч байна. Энэ хүмүүс хүүхдийн мөнгөн дээрээ тогтож байгаа. Тэгэхээр энэ мөнгө бол амжиргаа. Энэ мөнгийг сайхан бэлэг ерөнхий сайн дураараа ардсан намынхан, ардын намынхан, манангийнхан өгөөд байгаа юм биш. Бидний өгдөөсөн бас энэ уул урхаан баялагын ашиглаж байгаа учраас тэрнээс нь болж ард иргэдтэй өгч байгаа мөнгө гэж би ойлгодог. Энэ мөнгнүүдийг хасъя гэж бодъё. Тэгэх юм бол энэ тэтгэвэр тэтгэм цалингийн мөнгийг ч гэсэн дэ хасах юм бол энэ мөнгө чинь тэр одонтой эхчүүд, хүүхдүүд, ахмадууд руугаа очиод тэрүүгээрээ зах руу очиж зах дээр байгаа олон жижиг дунд үйлдвэрлэгчдийг одоо ажилтаа болгодог. Энэ мөнгө чинь жирийн ирэг дээр дамжиж очиж талхны цехтэр байгаа тэр нарийн бов юм уу талх гөөхийг худалдаж авдаг. Тэнд ажлын байр бий болох үндэс бий болдог. Энэ мөнгийг л ингээл танаал хасах юм бол энэ мөнгө хүмүүс тэгвэл борцог хийж эхэлнэ. Гамбраа хийж эхэлнэ. Талхны цехүүд хаалгаа барьна, ажилгүйд л улам ихсэн. Энэ хямралын үед эдийн засгийн хумдаг биш улам тэлж энэ эдийн засгийн цусыг улам эргэлдэж гүйлэх ёстой юм байна. Тэгээд дээр нь нэмж хэлэхэд нэг л одонтой эхчүүд хүүхдүүд руугаа л ингэж кармаруун гард өрхийн оронд, ахмадууд руугаа гард өрхийн оронд оюу толгоогоо дүрээчээ, оюу толгоогоо амаа алгадуулчаад байна шүү дээ. Өнөөдөр одонтой эхчүүдийн хүүхдийн одонтой эхчүүдийн мөнгийг гэхдээ 19 тэрбум төгрөгөөр хэмнэлэх гэж оролдоод одоо улс даяар юм болоод байгаа байхгүй. Тэрний оронд одоо оюу толгоо дээр 130 сая долларын татварын авах ёстой бидний мөнгө байгаа шүү дээ. Тэрийг би авилгалтаа тэмцэх газарт өгсөн. Энэ би яг одоо энэ зүйл асуу гэж бодоод дуусчлаа. Яг сангийн сайд бол өнөөдөр 40,000 гаруй хурал дээр оюутгаас одоо аваад ах байхгүй шүү дээ. Одоо яшиг өөр гарц хай гэсэн утгатай зүйл яриад хэлээ л дээ. Энд дээр та ер нь яг оюутгаас бидний хэдий хэмжээний мөнгө авах боломжтой байгаа. Оюут толгоо дээр ярих юм бол ерөөсөө ажиллахгүй байж шүү дээ. Нэг Ганбаатар гэдэг хүн зогсоогоод байгаа шүү дээ. Тийм учраас бид ийм хүнд байдалтай байгаа шүү дээ гэж ярьдаг байснаа ичээд болчиход байгаа сүүлийн үед. Манангийнхан. Тэгэхээр яг чин үнэндээ оюут толгоо явахын дээр явж байгаа. Тэд өөрсдөө авах юм аа авахын дээр авч байгаа. Хангалттай. Ганцхан Монголд өгөхгүй байгаа. Тэгэд би хэлээ л да. 612 мянган тонн цэстэй тэмцэх хэмжээний баяжмал гаргасан. 8.6 тонн алт гаргасан. Алтаа бүр ярихгүй байгаа шүү дээ. 20 тонн мөнгө гаргасан. Энэ чинь өөрөө 9 сарын 10-ны байдлаар. 2014 оны 9 сарын 10-ны байдлаар. Ирж байгаа жил ихэд чинь 820 мянган тонн цэстэй тэнцэх хэмжээний баяжмал гаргана. 15 тонн алт гаргана. 32 тонн мөнгө гаргана. Энэ бүх зүйл явдгаараа явж байгаа. Өнгөрсөн жил ихэд чинь 9 сарын 10-ны байдлаар 1.2 тэрбум долларын борлуулалт хийцэн. Бид чинь 1.5 тэрбум доллар авчаад одоо яаж сандарч салгалж байна? Тэгэхээр эндээс авах мөнгөө ахуйхан хилцээр дээр байснараа авъя. Гэрээнд байснараа авъя л гэж байгаа. Тэгэхээр одоо юу гацаагаад байгаа юм бэ? 130 сая доллар гэдэг чинь 240 тэрбум төгрөг бид одоо шүүхтэр маргаж байгаа. Их хэмжээний тэндээс одоо ойлгоогоос мөнгө авах сонирхол хэсэг бүлэгэнд алгуу. Зүгээр би бол улсын утхан бол авчмаар байна шүү дээ. Таны ярианаас ингээд аваад үзэх юм бол маш олон шийдвэр гаргагчнаар оюу толгоо дээр бараа бүтээгдэхүүнөө шахаад өөрсдөө болгочдөг болов уу гэсэн яриа ард иргэдийн дунд маш их байдгаа.
Би үргэлж баримттай ярьдаг, үргэлж одоо энийг шударга байхтлаар ярьдаг. Оюу толгой дээр зүгээр хэлцээр дээр суугаад амруугаа алгадчихж байгаагаар ард түмэн тарвчих юм бол боломжгүй байна л гэж ойлгоно л та. Би бүр материалуудыг өгч байгаа шүү дээ. Материалууд нь өгч байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд одоо хэд хэдэн удаа явууллаа. Өнөөдөр бүх гишүүдэд би хаяглаад явуулж байгаа. Ямар том байдлаар биднийг одоо хуурж байгаа вэ гэдгийг баримтаар нь өгүүлж байгаа. Энэ болгонд одоо хүртэл хариу байхгүй байгаа нь одоо би ойлгохгүй байна. Зин гэж одоо Германы маш том эрдэмтэн эдийн засгт хурж ирээд үгүй та нар гаднаас өөр авах юм. Яг тэр үеч 1.5 тэрбум долларын бонд авчихсан байхгүй. Мөнч тэнэг улсууд юм а та нар. Би хоёр зүйл хэлье. Монголчууд хэрэглээгээ багасгаа. Бүгдөө LED телевизтэй одоо том том Samsung утастай, гоё утастай байна. Наадхаа хэрэглээгээ багасгаад хуримтлаа хувь хүн болгоо аргаар. Хоёрдугаар улс нь гаднаас бадар бариад хүү тавиад хүүнтэй өөртөө үр хүүхдээ ингээд боомлуулах гэж яваад ах юм. Наад байгуулсан борог болд байноу оюутлоо гэрээгээ эргэж харъя гэдгээ яриач. Та нар чи ямар сонио ард түмэн бэ гэж Одоо гайхад хэлжсэн. Бүр гайх, нэг цагаан толготой ийм цагаан цагтай нөхөр хэлсэн шүү дээ. Би даагчд хэлээд одоо популист янз бүрийн буруу зүрүүгээр бид доромжлуулдаг. Бид олонхын төлөө байдаг нь үнэн. Би Германы эрдэмтний санаатай санал нэг байна гэдгээр бүр хэлж шүү дээ. Тэр хоёр яриага жоохон өөр төч хазаалгаа. Та нэг хэсэг хугацааны өмнө нэг тодорхой шаардлагыг гаргаад дид сайдэр ер нь байх шаардлагатай юм уу? Энэ төсөмгөөр нь одоо ард иргэдийн халааснаас таньж байгаагаар арай өөр танилтыг хийвэл яасан гэсэн зүйл ирсэн. Тэр асуулт маань юу нэг юу болсон байна? За, дэд сайдуудын суудлыг авч хаяад тэдний тансгалж байгаа зардлыг хүүхдийнхээ мөнгөн дээр, тэтгэврийнхээ мөнгөн дээр тавья. Ийм байр суурийг одоо бие даагчдын зөвлөлөөс гаргаад би өөрөө энийг санаачлаад одоо ингээд их хурлын төсвийн ажлын хэсэгт би байгаа. Ингээд ажлын хэсгийн 7 гишүүн байгаа. 7 гишүүний үндсэндээ 4 нь зурцсан. Ажлын хэсгийн ахлагч нь гай ой гишүүн байгаа. Ойрын үед бас зурж дэмжих бах. Энэ дээр бол бүх яамдын дэд сайдуудын оронтой түнтэй холбогдох зардал, нарийн бичгийн дарга, жолооч, автомашин, гадаа томилт зардал гэдэг энэ их мөнгийг төсвөөс одоо би хэмнэнэ наадхаа. Ард иргэдийнхээ одонтой хүмүүсийнхээ кармаруу дайрахтаа ичээгүй байж ээж дэд сайдуудынхаа энэ оронтой руу дайрахтаа энэ манангийнхаа ичээд байгаа. Тэгээд одоо шударга гишүүд зөндөө байна. Одоо миний энэ саналыг дэмжсэн улсууд бол та нарт хэлээ. Манай их хурлын дараагаас дэмбэрлэгөө гар хэсэгт зурцсан зөвөөх. Энэ Чойжорсрын гишүүн одоо энэ ажлын хэсэгт байдаг зурцсан. Эрдэнэ Чимэг гишүүн маш сайн дэмжиж байгаа. Үнэхээр бид одоо шударга байх ёстой. Улс төрчид бид өөрсдөө ёс зүйтэй байх ёстой. Энэ их баг мөнгө байж болно. Ямар ч байсан тэрбум орчим төгрөг гэж би ойлгож байгаа. Энэ чинь их мөнгө. Төсвийн тэр их том тоон дотор баг байж болно. Тэгээд Гамбатар гэдэг ингээд санаачлаад ингээд явж байгаа. Энэ дөрвөн гишүүн байна гэдэг бол ажлын хэсэг дээрээ ажлын хэсгийн дарга маань энийг одоо нуглаа гаргаж дарагдуулна гэж би бодохгүй байна. Энэ одоо төсвийн байнгын орон дээр хилцэн дэмжигдэхэн. Чуулган дээр дэмжигдэнэ. 9 яамтай байхдаа бид дид сайдгүй байсан. Одоо 17 яамтай тэгээд дид сайдтай байна гэдэг бол байж болохгүй зүйл. Бид улс төрчид өөрсдөөс эхлэн. Хоёрдугаар миний санаа бол ер нь тэр сайд нар гэн манай хооронд ямар ч терроризм муу юм байхгүй шүү дээ. Одоо тэгтээ яг сайд нар гурван өндөрлөг нь машинтай явдсан байгаа биз. Бусад бүх агентлаг газар хилтэс зөвлөх юу гэнвэ? Бүх дарга нар Улаанбаатарт унаагүй яваа алх. Бүгдөөх нь хувийн унаатай байж магадгүй. Тэгээд алхаад яв. Энийг одоо хэлэхлээр популист гэж хэлэн дээ одоо яана. Гэхдээ алхаад яв. Яарч байгаа бол таксинд суу. Автобусандаа суу. Улаанбаатар чинь жижиг гот шүү дээ. Тэгээд амьдрал. Тэ би өөрөө одоо үндсэндээ үйлдвэрчний ерөнхийлөгч байхдаа бол хаяа ундаг байсан. Машин үйлдвэрчин өөрөө машин гаргана. Ерөнхийлөгч унаа гэж байдаг. Би улсын хурлын гишүүн болсноос хойш нэг ч унаа байхгүй. Баян галхдаг. Гүйж мууц юм алга. Эн чин тэгэд хөдөө гадаа явхаар бол дуудлага унаа уу? А үнэхээр яарж байгаа бол бас энэ засгийн баад чинь дуудлага унаа гэж байгаа шүү дээ. Тэр хүмүүсийг бас ажилтаа байлгаал та. Ингээл нэг гадаанаа нэг өдөржингөө ингээл нэг машин жолооч хоёр энэ болгон чинь бас нэг зэтрэлгийн хүүхдийн хоолны мөнгөн дээр нэг хоёр мах илүү тавина л гэсэн санаа шүү дээ. Энийг хэлэхээр одоо цаад учраас юу гэж дормлохыг би мэдэж. Халгамаар аван шүү дээ. Тэр бас нэг за энэ санаагаа би өөртөө дэмжүүлнэ. Ямар ч юм танд амжилт хүсье.
энэ дээр бол дэмжихгүй хаа гэж би үчсэн бодож байна. Гэхдээ бас нэг зүйлийг асуу гэж бодож байна. Та бол өөрөөр үйлдвэрчний үйлдвэрийн холбооны ерөнхийлөгч байсан. Тэгэхээр Саяхан Монгол үйлдвэрчний үйлдвэрийн холбооноос тодорхой чагсаалт зүйлэн зохион байгуулсан цалин үлсэж 60 хүртэлх нэмэгдүүлээ чи гэдэг. А гэхдээ бол өнөөдөр бол 3 талт хэлцээр бол өндөрлөж цалин үлсийг бол тодорхой хэмжээр өсгөё. Энэ их усрын эрэлхийлээ тодорхойлё. Үндсэндээ нийт нэг 103 тэрбум орчим төгрөг ер нь шаардлагатай байна гэсэн тооцоо гаргасан байна лээ. Тэгэхээр нэг хэсэг нь саяны болсон чагсаалт цуглааныг нэг баяртай мэдээлэл олгоход энэ үйлрэлтэд багтаж театрт Жизель тоглох болсон. Жизель миний мөрөөдөл. Хайртай залууга сүнснүүдээс авардаг ариун цараахан, ариунхан сэтгэл. Жизель үү? Театрын шинэ нөхдөдөө танилцах гэж хичнээн их үзэлтв. Намайг төг